Улсын гар Дарцамба, улсын зан Аригчааг амлаж авсан хоёр бүс сэлрүү толгойд барьцаад авсан барилтаа үргэлжилсээр байна. Улсын гарсан Мөнхбаатар бөхийн барилдааны давын даваанд улсын нэчин Батмөнхийг амлаж авсан хоёр барьцч явна. Улсын нэчин Батмөнх бөхийн барилдааны дөрвийн даваанд улсын зан Санжаа Дамбыг өвдөж жороо дууссан. Улсын гарсан Мөнхбаатар, улсын нэчин Батмөнх нар баруун талаар онцлогоо барьцаад авлаа. Улсын нэчин Батмөнхийн хувьд бол зоригтой бас шийдэмгий барилдчихъя гэсэн бодолтой байж магадгүй юм шиг байна. За, Ардын улсын үндсэн хуулийн 20 жилийн өмнө хоёр зориулсан хүжил бүхэн барилдааныг үзэн сонирхохоор Монгол улсын их хурлын дарга ноён Дэмбэрэл Монгол бүхэн өргөөний хүндэтгэлийн өндөрт хүрэлцэн ирсэн байна. Улсын гарсан Мөнхбаатар, улсын нэчин Батмөнх нар баруун талаараа дөрвөн толгой барьцаад авсан. Улсын гарсан Аз жаргал Овд аймгийн Жандамас Мария Сүлдвийн Тэбэр спортын хорооны аймгийн гарсан Пүрэв сайхныг амлаж авсан хоёр барьцч маань явна. За, аймгийн гарсан Пүрэв сайхан өнгөрөгч 2011 онд аваргын тэврийн дээд сургуулийг төгссөн. Улсын нэчин IT овгийн удирдлагаар дөрвөн бас бүхийн бэлтгэл сургуульд хийж төгссөн. Улсын гар Доржсамба, улсын зан Аригчаа нар элэг бүсний барьсан нүрээр Сэнжигний барьсан нүрээ давжээ. Улсын зан Аригчаа 103 талаараа давуулаад тонхор сугны барьсан сатгаа бариад авсан. За, Сэнжиг давах шиг боллоо. Да, улсын гар Аригчаа зам барьцаа тавиулж байна. Зам бол Содномдорж нар барилцж байгаагүй юм. За, бас хоорондоо олон удаа таарч барилдсан бие биенийхээ барилдааны арга хүрэл алхаа гişиг сайн мэдцгээдэг бөхчүүд. За, тохоо алгадлаа улсын зан Соронзон болдоо. За, Улсын гарсан Аз жаргал аймгийн Пүрэв сайхны улсын барилдааны талаар Пүрэв сайхан эрхэм зарим гэсэн төсөөлөл явна. Улсын гарсан Мөнхбаатар, улсын нэчин Батмөнх нар баруун талаар онцлогоо барилцаад авлаа. Улсын зан Соронзон болд улсын Содномдорж нарын тэнд хонсон хоёр хөлсөн хан байгуулж за аймгийн гарсан сундар багтан бол хоорондоо олон ч удаа таарч нөгөө барилдааныг үзүүлж байсан юм даа. Улсын гар Доржсамбаа зүүн талдаа сугдаа бариад авлаа. Бидний хүүхэд ахуйгаас бол Баруун хавирлаа. За, сугдсан барьсан баруун талдаа хавираад мөхийг үзээлээ. Улаан аймгийн 3 бүлэгс бариад алдар спортын хорооны улсын гар Доржсамбаа, улсын зан Аригчаагаар 5-5 шөвгийн 4 шалгарч үлдлээ. Гурван бүлэг гэрээ Голлон хамгаалахын яамны алдар спортын хороо Сугдсан барьсан баруун талдаа хавирцсан. Монгол улсын жижиг Доржсамбаа улсын зан Аригчаагаар 5-5 Улсын зан Соронзон болтоо улсын ярьсан Содномдорж нар элэг бүсний барьсан дүрээ давлаа. Зүүн талд онгодлоо дутуудлаа. Сэнжигний барьсан зүүн талд онгодох гэж дутуудлаа. Аймгийн ярьсан Пүрэв сайхан. Ховд аймгийн Жандамас Мариат Монгол улсын зан Батцэргийн төрсөн ахынх нь хүү аймгийн ярьсан Пүрэв сайхан. Улсын зан Соронзон бол улсын ярьсан Содномдорж нар зүүн талаар онцлогоо барьцаад авлаа. Соронзон бол зан татвар тоогдлоо дутуудлаа. Содномдорж тоогдсон, Соронзон болдож бас тоогддог. Хоёр бүх баруун талаар онцлогоо дан шүүдэгний барьсан дүрлээ. За, шүүдэгний барьсан тойруулаа шахаад татлаа дутуудлаа. За, Содномдоржийн хувьд бол барьцааны хувьд бол одоо давуу талтай боллоо одоо. Аа, барьцаа дарчаа. Улсын гарсан Аз жаргал аймгийн гарсан Пүрэв сайхан нар элэг бүсний барьцтай улсын гарсан Мөнхбаатар улсын чин Батмөнх нар баруун талаар онцлогоо дөрвөлэн золгоо барьцаад авсан. Соронзон Булцаан бол харин зүүн золгооны барьсан давхар тоххон мөхийг бас нэлээн даамгай хийдэг. За Мөнхбаатар улсын Эрчимбат мөнх нар. За Соронзон Булцаан бол ер нь Монгол өвхийн өргөнд болж байгаа улсын аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдааныг бол ер нь лалгасалгүй барилддаг бөхтэй. Ямар ч барилдаанд бол одоо барилддаг. Ер нь бас бэлтгэл сургууль бол байнгын байдаг сайнтай барилдаж байгаа заануудын нэг хийцтэй уран барилдаантай тулдаа хачих гар ачих мэхүүдийг бас нэлээн даамгай сайн хийдэг. Жаргал аймгийн гарсан Буруу сайхан нар илүү бичээ. Шууданаас барилдаж эхэллээ. Улсын ярцах Соднон доржийн хувьд бол давхар шуудагны барьсан түрээд авсан барьцны хувьд бол давуу талтай болж задарлаа. Улсын гарсан Мөнхбаатар зүүн талдаа савгадаа бариад авсан байна. Эндээс нэг баруун бас авирчих магадгүй барьсанаас буцаагаад баруун талдаа авирчдаг. Шинэ үндсэн хууль батлагдсаны анхны барилдаан буюу 1992 оны 1-р сарын 13-нд болсон барилдаанд Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын зан Сарангэрлийн Өрөлбаатар дөрвөлж дархан аварга Баян мөнх үзүүрлж байсан. За харин өнгөрсөн жилийн үндсэн хуулийн 19 жилийн хөөцөр болсон улсын аймгийн алдар цолтой 128 бөхийн барилдаан Сэлэнгэ аймгийн Мандалсан Мариат алдар спортын орон 2 дугаар группийн бөх Монгол улсын чин Баян мөнх түрүүлж байсан. Улсын ярцаа Соднон дорж аяц сонгож барилдаж байгаа. Зам бол өөрөө бас зүүн талтай. За араар нь хашаад мордчих вий, өргөөд гаргаад ирэх вий те. За Соднон дорж ганцын талаар ярилцсан За зүүн талдаа хөмөрлөө. Говь-Алтай аймгийн Эрдэнэс март хэдийн зэргийн 166 дугаарын газар тавих Монгол улсын зам Батталгын Соронзон бол улсын яцсан Соднон доржоор 5-5 шөвгийн дэвшил гарч үлдлээ. Давхарчлаа. Увсгал аймгийн шинэ эдэрс Мариат Сүлдбэнд нэмэр спорт энержи ресурс компани Монгол улсын гарсан Мөнхбаатар улсын чин Батмөнхөөр 5-5 шөвгийн дэвшил гарч үлдлээ. Улсын зан Соронзон бол улсын ярцсан Соднон дорж хоёрын барилдааныг манай найруулагч та бүхэнд давтан харуулж байна. Хөмрөө дулуулсан гарын нургалсан барьсан зуршин дэрж нөмөр зүтгээд авчээ. За нэлэг үсний барьсан баруун талдаа хашаан давгуур тавиад аччихсан байна улсын ярцсан Мөнхбаатар. За бүхэн жүдо барилдааны олон улсын хэмжээний мастер цолтой улсын ярцсан Мөнхбаатар. Тив дэлхийн аварга шалралт тэмцээнд бас Монгол эх орноо төлөөлөн оролцож байгаа. Ийм бөхөө. Сүүлийн үед нь жүдо барилдааны тохох хөмөрөх мэхүүдийг бас нэлээн даацтай эдэг улсын ярьсан Мөнхбаатар. Улсын гарсан аз жаргал аймгийн гарсан Бүрөв сайхан нар аз жаргал гарсан элэг улсын барьсанаас барай давангууд нь сөрөг шуудагдсан байна Бүрөв сайхан Арслан. Энэ Бүрөв сайхан Арслантай барилдсан бөхчүүд бол ер нь Бүрөв сайхан Арслангийн хоёр гарын бэрийг бол нэлээн гайхдаг. Ер нь хоёр гартаа бол нэлээн сайн хатгалт сайтай гарын шуу одоо бөхчүүд ярьдаг да шуу сайтай гэж ярьдаг. Говьсүмбэр аймгийн Сүмбэрс Мария Шиваа компани Монгол улсын арсан аз жаргалын хэвлэл одоо бүхийн мундаг удамтай алдарт шагдрын Лувсанжимбаа аварга алдарт Намхай аваргатай бол одоо бүхийн. Удмын бүх юм. За аав нь Булган аймгийн Сайхансан Мариат, Дорногов аймгийн Ариатүх аймгийн ирсэн Баасандамбын Давагдорж гэж 1973 онд ардын авьсгалын 52 жилийн ойгоор Дорногов аймгийн Баярнаадам төрүүлж аймгийн Арсан цолыг хүртсэн аймгийн Арсан цолтой бүх хүн. За Азжаргал Арсангийн том ах нь Говьсүмбэр аймгийн цагдаагийн хэлтсийн бүх аймгийн арсан Түмэнжаргал 1998 онд Говьсүмбэр аймгийн Баярнаадам төрүүлсэн. Мөн ах аймгийн арсан Батжаргал нь 2001 онд ардын авьсгалын 80 жилийн ойгоор Говьсүмбэр аймгийн Баярнаадам төрүүлсэн аймгийн арсан цолтой. За нэг гэрээс аав өхөө Улас аймгийн дөрвөн арсан цолтой бүх төрнө гэдэг бол бас Монгол бүхийн түүхэнд бас тэр бүр тохиох зүйл биш ээ. За Азжаргал арсан баруун ташаагаал урагшаан тавиад байна. Пүрэв сайхан арсан сөрөө шүүдэгдээ бариад авсан. Хоёр бүх баруун талаар онцлоод дан шүүдэг нэвэрсэн Төрлөө улсын арсан Азжаргал. За харин холоос нэг давхар жичих юм шиг Батай улсын арсан Азжаргал баруун ташаагаа түрүүнс шуурган зөвлөлт тавиад байна. За барьцаалаа. Монгол улсын шинэ ардчилсан үндэсний дээр 3 сарын турш элэлцүүлж улсын багварлаар дөрвөн удаа хэлэлцэж ардын хурлын 430 76 хоног хэлэлцэж 1991 оны 1-р сарын 13-ны өдөр баталсан. За үндсэн хууль оршин хэсэг 6 бүлэг 70 зүйлтэй Монгол улсад дөрөв дэх гэж тооцогдож байгаа 1992 оны Улсын арсан Азжаргал аймгийн арсан Пүрэв сайхан нар зүүн талаар онцлоо шүүдэг нэвэрсэн төрлөө. За сая байтархан 1-р сарын 7-нд Багануур дүүрэгт нүүрнтээн хүчтэн дэвжээний зохион байгуулсан сумын зан залтай бөхчүүдийн барилдаа болсон. За энэ барилдаанд бол одоо Монгол бүхийн өргөнд одоо тогтмол амжилттай сайн барилдаж байгаа 160 сумын зан барилдаж Увс аймгийн Тэссэн Мариат алдарт бүхийн дэвжээний сумын зан оргил бол төрүүлж Овд аймгийн мөнх хайрхан Мариат хүч спорт хорооны бөх сумын зан Баян мөнх үзүр 2 дугаар байранд шалгарсан. За 3 дугаар байранд.